Сайн байцгаана ингээд хамгийн анхны подкастт маань тавтай байна л. За тэгээд энэ подкаста 4 эпизодтэй их байгаа. Тэгээд ингээд эхний дугаар та бүхэнд хүрч байна. За яг 4 эпизод үргэлжлэх подкастта юу их вэ гэхээр Америкийн ихтэй сургуулиудад хэрхэн апплайдах вэ, application process-ийн тухай ярих байгаа. За тэгээд өнөөдрийн дугаартаа гэж ерөнхийдөө энэ 4 дугаарын турш хамт байх хүн маань зочин маань комбатрийн агима. За сайн байцгаана уу, намайг агима гэдэг. Хуулгийн маань өмнөх бичлэгүүдийг үзчихсэн бол би нэг 2 дээр нь гарсан байгаа. Тэгээд өөрийнхөө туршлагаас хуваалцах баяртай байна. За хоёулаа өнөөдрийнхөө эхний эпизодоор юу ярих гэж байна? Эхний эпизодоор ер нь бол Америкийн ихтэй сургууль яг шаарддаг гол хүчин зүйлсийг ярих байгаа. За ингээд шууд сэдвтэ орцгоо. Америкийн ихтэй сургуулиудад апплайдахад хизээ апплайдах вэ гэдэг бол хамгийн чухал. Тэгээд энэс бол харахад regular decision, early decision, early action гэж 3 сонголт байдаг. Early decision, early action-ы ялгааг тэгэхээр early decision, early action хоёр маань ер нь бол хүмүүснийх амар ялгаагаа мэддэггүй. Харин early decision гэдэг маань болохоор early decision нэрээ нэг сургууль руу ангитай явуулаад тэнцвэрл заавалжгүй тэр сургууль руугаа явах шаардлагатай болдог. Харин early action гэдэг маань сургуультай тэнцсэн ч гэсэн 5 сарын 1 хүртэл юм уу эсвэл яг сургуулийнхаа заасан сүүлчийн хугацаа хүртэл бас өөр сургуулиудынхаа хариуг хүлээгээд шийдвэрээ гаргах боломжтой байгаа. Тэгэхээр ер нь бол тийм л ялгаатай да. Гэхдээ ер нь ихэнхдээ early decision, early action-ы сүүлчийн хугацаа нь 11 сарын 1 байдаг шүү. Тэгэхээр одоо early action, regular decision хоёрын ялгаа бол зөв хугацаан дээр л гарч ирж байна тийм. Ер нь бол хугацаан дээр слайдж дуусах хугацаа. Тийм. Тэгээд мэдээж хариу нь хамаагүй эрт гарна. Гэхдээ ер нь бол early decision, early action-аар сургуулиуд руу явуулж байгаа хүмүүс бол ихэнхдээ бүр ингээд хэдэн жил бэлдсэн 10 өдөр ангиасаа бүх юмаа бэлэн болгоцсон, эсээгээ дуусгацсан хүмүүс байдаг байгаа. Тэгэхээр ихэнхдээ яг early decision, early action-аар сургуулиуд одоо regular decision-ийн нөгөө орох хүмүүсийн хувь нь их байдаг ч гэсэн бүгдээрээ бас нэлээд бэлтгэлтэй яг энэ сургууль явъя гэдэг хүсэлтэй хүмүүс байдаг учраас илүү бас ингээд өрсөлдөөнтэй гэх юм уу да. Тийм. Гэтэ яг энэ сургууль руугаа яг ингээд амар явъя гэж шийдсэн байвал early decision action-аар явуулсан хамаагүй дээр. Хэрвээ early action, early decision гэж олон жил бэлдээгүй шууд тулгаад явуулвал ямар эрсдэл байгаа? Яг тулгаа явуулвал нэг тийм бас том эрсдэл байхгүй л дээ. Яг орох мэдээж юу ч магадлал буурна. Тэгэхдээ ер нь бол нэг амар бэлтээгээ бол early decision, early action-аар явуулах хэрэггүй. Ягаад гэвэл яг early action, early decision-ээр ингээ 3 хариу ирэх боломжтой байдаг байхгүй юу? Нэг нь болохоор мэдээж орсон, хоёр дахь нь ороогүй, гурав дахь нь болохоор deferred буюу regular decision руугаа ингээд хариугч ингээд явуулчихдаг байхгүй юу? Тэгэхээр яг дахиад шууд хариугаа авахгүй ч гэсэн regular decision хүүхдүүдтэй хамт хариугаа авах гэсэн. Тийм. Тэгэхээр яг тэр сургууль руугаа амар ингээ орох хүсэлтэй байдаг. Гэтэ early decision-ээр ингээд нэг бэлдээгүй явуулчихсан. Тэгээд орж чадаагүй бол мэдээж харамсалтай шүү дээ. Тийм учраас regular decision явуулсан нэлээ. Дээр гэж бодчих. За ер нь апплайд хугацаа бол ийм 3 яг үндсэн зөрчимд хуваагдаж байгаа юм байна. За үүний дараа хамгийн ярих чухал зүйлс бол яг сургуулиудаас яг юу шаарддаг вэ гэдэг зүйл. Тэгэхээр одоо мэдээж сургуулиудын вебсайт руугаа өөрсдөө орж харах хэрэгтэй. Тэгээд вебсайт руугаа ороод харахаар сургууль чинь admissions requirements гэж яг юу шаарддаг вэ гэдгийг өөрсдөө цаанаас нь чигсаад бичсэн байгаа. Гэхдээ ерөнхийд нь ярих юм бол шаарддаг зүйл. За ерөнхийдөө ихэнх сургуулиуд бол мэдээж ямар нэгэн байдлаар чиний ангитыг авах шаардлагатай. Тэгээд тэрийг Common App гэдэг вебсайтаар явуулж болно. Хоёр дахь нь болохоор чиний ахлах сургуулийн дүн
явах хэрэгтэй. Тэр нь 9-өөс 12 дугаар ангийн бүх дүнгийнч нийлүүлсэн дүр байгаа. Дууртхан болохоор Америкийн сургуульд ялангуяа болохоор SAT гээд шалгалт заавалжгүй шаарддаг. Дөрөвт болохоор ингээд сургуулиудаа өөр гэхдээ ихэнхдээ нөгөө англи хэлний төвшингийн шалгалтууд буюу TOEFL, IELTS шаарддаг байгаа. Тэгээд TOEFL руу IELTS гэвэл Америкт явуулж байвал ихэнхдээ TOEFL хийдэг шүү. Тэгээд мэдээж Common App-аараа чи өөрийнхөө эсээг явуулах хэрэгтэй. Тэгээд бас сургуулиасаа хамаарат тэр одоо эсэн дээрээ нэмэлт яг тэр сургуультай онцгой тийм эсэнүүд бас бичих шаардлагатай байдаг байгаа. Тэгээд хамгийн сүүлд нь болохоор нөгөө багш нар юм уу ямар нэгэн менторуудынхаа recommendation гэж байна. За одоо яг ярьсан дараалалж байгаа бол Common App чухал, Transcript чухал, SAT, TOEFL, IELTS тэгээд эсэ recommendation letter гэсэн. За тэгээд 2 дугаар эпизоддоо болохоор Common App-ийн тухай нэлийн дэлгэрүүлж ярьсан дээр байх яагаад гэвэл Common App гэдэг чинь өөрөө маш том сэдв болоод дотроо айгүй олон задаргаатай, олон асуулттай, олон үе шаттай байдаг болохоор тусны эпизод 2-т оруулна. За тэгээд Transcript-ийн тухай ярил. За тэгэхээр ер нь бол мэдээж сургуульд ороход бараг хамгийн ихэнд хардаг юм чи мэдээж дүн байдаг шүү дээ Монголд ч гэсэн. Тэгэхээр мэдээж 9-өөс 12 дугаар ангийн ахлах сургуулийнхын дүн нэлээд чухал. Тэгээд дундаж нөгөө дүнг нь харж ер нь сургуулиуд авдаг байгаа. За тэгэхээр энэ дүнгээ бол мэдээж чи өөрөө сургуулиасаа хүсэлт гаргаад авч болно. Тэгээд энэ дээр бол хэлэх гол юм нь яг мэдээж за жишээлбэл ахлах сургуулийн чинь дүн 9-өөс 12, 9, 11, 12 бүгдэнд нь ингээд 100 ч юм уу 95-аас дээш байх ямар ч шаардлагагүй. Харин ингээд илүү тийм ахиц өсөлт гаргаж байгаагч дүнтэй харуулбал юу нь бол маш сайн. Жишээлбэл 9-р ангитай тийм ч сайн байгаагүй ч гэсэн ингээд аваасаа ингээд сайн сайжирж гэн 11-т бүр сайн болж гэн гэдэг чинь бас чиний хичээл зүтгүүлийг чи харуулж байгаа учраас 9-10-та нэг тийм сайн дүн аваагүй бол бити санаа зовоорой. Гэхдээ ер нь бол одоо 9-т орж байгаа хүүхдүүд ч юм уу 10-т орж байгаа суугчид байвал мэдээж анханасаа дүнгээ сайн хичээлээ сайн хийх нь мэдээж чухал гэдэг хэлмээр байна. Тэгээд цаашаа ерөнхийдөө бол сайжруулах боломж байгаа гэсэн. Тийм, сайжруулах боломж байгаа тийм. Тэгээд дүнгийн талаар бол хитрхи их бити санаа зовоорой. За, Transcript сургуулийн ямар ажилтнуудаас за яг танай сургуульд каунслер, ахлах сургуулийн каунслер гэж байгаа бол сайн байна. Каунслераасаа юу авах хэвээр байхгүй бол ихэнхдээ сургуулийн менежерээс авдаг. Одоо дараагийн сэдв SAT чинь дотроо subject тэгээд SAT reasoning гэх хоёр хуваагддаг байгаа. Subject-ийн тухай тайлбарлаад. За SAT subject гэдэг маань болохоор ер нь л бол бараг яш шиг ингээд өөр нөгөө сэдвүүдэд одоо жишээлбэл биологи, хим, түүх гэх хуваагдсан ийм өөрөө шалгалтууд байгаа. Тэгээд одоо SAT subject-аа болохоор өөрийнхөө сонирхол, өөрийнхөө хамгийн сайн хийж чаддаг хичээлүүдээрээ өгсөн ер нь бол дээр бас сургуульдаа ямар нэгэн нөгөө major ч юм бэ. Ямар мэрэгжил одоо сонгож байгаа сургууль сурах байгаа мэрэгжил дээрээ тулгуурлаад бас SAT subject гүөх нөгөө юунууд requirement одоо шалгуур нь өөрөөр байдаг байгаа. Жишээлбэл би болохоор өөрөө ингээд биологи химээр явна гэж байгаа учраас миний өгөх ёстой ч юм уу одоо өгсөн дээр шалгалтууд болохоор биологи хим байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол SAT subject-ээр мат өгсөн нь бол нэг алдаад ахын байхгүй. Мат level 2 гэж шалт байгаа. Тэрийг юу нэгээд угаасаа Монголын юугаар авсан бол тийм Монголын сургуулийн систем, боловсролын систем Монгол мат үздэг бол SAT level 2 subject нэг тийм таньд хэцүү биш аа. Тийм. Одоо сат гэдэг чинь бол яг Монголынхаар бол яш. Тэгэхээр одоо яг гадаад руу явна, гадаадд сургуульд өгнө гэж шийдсэн бол сатын хажуугаар яаш өгөх шаардлагатай гэж бодож байна. Яг ер нь бол яг Америкт сурна гэж шийдсэн бол яаш өгөх шаардлага байхгүй. Гэхдээ яг тийм сүүлүүд яриа гараад байгаа штэ. Ингээд Америкт ч юм гадаадд сурах байсан ч гэсэн заавалжгүй нөгөө яаш өгчээж тийм ямын диплом авах ч юм уу тийм яриа сонсцоод байсан.
Гэтэ яг жишээ угаасаа одоо нэг хүртэл тэгээ монгол хэлээрээ юм үзсэн. Тэгээ гайгүй өөртөө итгэлтэй үйл ийш өгсөн л дээ гэж бодож чинь. Хоёулыг нөгөө өгөхөд нэг халаад байгаа юм байхгүй шүү дээ. SAT subject-ийг ярьчлаа. SAT reasoning гэдэг бол одоо ерөнхийдөө яг тий англи хэлийг шалгаж байгаа. Математикийн ерөнхий мэдлэгийг шалгаж байгаа юм шалгалт. SAT reasoning гэдэг маань ер нь л бол хүмүүс яриад байдаг SAT л дээ. Тэгээд хоёр хэсэгт хуваагдаж байгаа. Нэг нь болохоор яг хулны хэлснээр англи хэлийг шалгах, нөгөөх нь математикийг шалгах. Тэгээд англи хэл нь бас дотроо нөгөө унших чадварыг шалгах. Тэгээд нөгөө дүрмээ, grammar тэгээд бас тийм бичих чадварыг шалгасан энэ хуваагддаг. Эсвэл математик нь болохоор нөгөө юутай тооны машинтай өгөх хэсэг. Тэгээд тооны машин өгөөж бас хоёр хуваагддаг. Тэгээд одоогийн SAT гэдэг маань болохоор 1600 оноогоос үздэг. Англи хэл 800 оноо, математик 800 оноо гэж хуваагддаг. Тийм 1600 оноо гэхээр хідээс дээш байвал хангалттай гэж сургуулиуд Америкийн сургуулиуд үздэг. За тэр чинь бол мэдээж сургуультайгаа амар хамааралтай. Яг тэ бас гоё мөрөөдөөд ингээд зорилгоо тавиад IV гэдэг амар том Америкийн том сургуулиуд зайвал 1400-1500-аас дээш авах хэрэгтэй. Яг гэхдээ за 1400-аас 1500-аас дээш аваагүй гэдээ бас шантарч болохгүй. За ер нь бол 1200 тавцсан байхад бол гайгүй Америкийн сургуулиуд бол орох боломж байдаг. Тэгээд мэдээж дүнчин хэрэг бэлтгэж гэдэгтэй л хамааралтай шүү дээ. SAT ер нь миний хувьд бол яг өмнө нь өгчсэн шаардлагуудаас нэлээд өөр арга барилтайс учраас бас бэлтгэх шаардлага гарсан. Тэгээд бэлтгэх зөндөө аргууд байдаг шүү дээ. Одоо жишээлбэл бэлтгэх багш нар гарч ирсэн, байгууллагууд гарч ирсэн номнууд ч байдаг. Тэгэхээр ер нь бол тэр бол хувь хүний мэдээж сонголт шийдвэр. Би бол хувьдаа өөрөө яг ном уншаал өгсөн байдгийг. Гэхдээ ном уншаа нэг бас сайн ойлгохгүй бол бас бити шантраарай. Ингээд багш нар ч юм уу байгууллагууд тандаа бэлтэж болно шүү. SAT гэдэг яг энэ reasoning шалгалт нь with essay, without essay гэдэг хоёр байна тийм. Энэний SAT өгсөн, SAT-гүй өгсний бас ялгааны сургуулиас хамаарч байна. Тийм. Гэхдээ ихэнх сургуулиуд бол эссэтэй ч өгч болно, эссэтэй ч өгч болно, эссээгүйч өгч болно. Нэг эссэ өгөөгүй гээд ямар нэг алдаад ахын байхгүй. Эссэтэй өгчл яг чиний мэдээж эссэ бичих чадварыг ч харуулна, тиймээс өөр нэг юм байхгүй л дээ. Тэгээд бас зөвлөх юм гэх юм уу, SAT-г болохоор ихэнх одоо сурагчид маань дандаа нөгөө 12 дугаар анги хүртэл тултай шүү дээ. Ингээд 10 сар SAT ч жилдээ нэг хэдэн удаа л болдог. Тэгээд ихэнх сурагчид бас жоохон нөгөө цагийн менежментээс болоод 12 дугаар ангийнхаа 10 сарлууд 12 дугаар сарлууд хүрэлдэг. Тэрэн дээр бол бас бити тэгэрэй гэж хэлмээр байна. 10-11 дугаар ангийн сурагчдаа эртэл бэлтжээвэл сайн. Тэгээд ер нь бол 11-ийнхээ хавар өвлөөс хаврын хооронд бас өгөөд үзчихвэл илүү туршлагатай авах гэж бодож байна. SAT гэдэг одоо энэ шалгалтыг Монголд өгөх цөөхөн хэдэн газрууд бас боломжтой өгөх цөөхөн хугацаа байдаг тийм ээ. Тэгэхээр одоо яг эндээс болохоор нөгөө нэг 12 сар тулгаж өгөхөөр бүх юмнууд давхцдаг, бүх шалгалтууд бүх зүйлс давхцдаг учраас ерөнхийдөө бол агимагийн хэлж байгаа 11 дугаар ангийн хавар өгөх боломжтой. Ерөнхийдөө бол өөрийн боломжоор айл олон өгөөд ахын дээр болох гэж бол чинь. Тэгэхээр туршлага суудаг, ялгаануудыг олж хардаг. Тэгээд тэр орчиндөө ч гэсэн тасдаг болохоор ерөнхийдөө бол айцгүй болдог гэх юм уу? Тиймэрхүү болдог. Тэгээд PSAT гэдэг бас сатын prep гэж шалгалт байдаг тийм ээ. Тэр нь болохоор арай хямдхан үнийн өртөгтэй өгдөг шалгалт байна. Тэгээд ер нь л бол яг жинхэнэ шалгалтаар ингээд туршлагаар өгч яах гэсэн. Тэр дүнчин одоо тэр PSAT дүн ямар ч сургуулийн нөлөөлөхгүй. Тийм зүгээр илүү туршлагатай болно гэсэн. Яг хоо тийм боломж гарвал сургуульч өөрөө нөгөө хүмүүстээ тийм бүртгүүлдэг учраас сургуульч нь бас тэгжэнэ үгүй гэдээс бас хамаарна. Тэгэхгүй бол нэг бас санаа зовоод ахын байхгүй. Бас нэг хэлэх юм болохоор яг хоо олон үг юм зөв л дөө. Гэхдээ бас хитрхийн олон үг гэдэг чинь санхүүгийн хувьд те бас нэлээд хэцүү. Тэгээд бас хитрхийн олон үг юм байхад сургуулиудад бас яг нэг тийм гой харагдахгүй л дээ.
Тийм тэгэхээр ер нь бол нэлээд сайн одоо жишээлбэл 11-р ангийнхаа намраас сайн бэлдэж агаад өвөл юм уу хаврт нь өгвөл хамгийн гайгүй байх. Нэг тийм оройч биш, нэг тийм ирчиж биш. Сайн бэлдэж байх. Тэгээд яг сургуулийнхаа дунд хангалттай дүн авцсан бол бусад шалгалтуудтай бэлдээ дахиж тэр шалгалтаа өгөх гээд улаараад авах хэрэггүй байх тийм ээ. Тийм шалгалтууд руу. Тийм. Тийм. Одоо жишээлбэл яг тийм ормоороо сургуулийнхаа босго оноод авчвал тэрнээс дахиж илүү нэг амар өгнө мөн тэгээд авах хэрэг байх. Тэгээд SAT бүртгүүлэхийн тулд нөгөө college board биш комбо ороод өөрийнхөө онлайнаар бүхэн онлайнаар бүртгүүлдэг. Тэгээд тэнд одоо яаж бүртгүүлэх гээд бүх заавар нь мэдээж интернеттэй байгаа. Тэгээд тэрийг бас өөртөө уншаад бүртгүүлээрэй л гэж тийм. Тэгмээ яг SAT жоохон үнэтэй байдаг шүү. За үүний дараа TOEFL IELTS гэдэг сэдв. За Америкийн сургуулиуд анх бол TOEFL-ыг л хүлээн зөвшөөрдөгс. Одоо бол IELTS-ийн дүн бас зөвшөөрдөг болсон байна. Тийм. Гэхдээ ер нь бол яг сургуулаа сайн сурах хэрэгтэй шүү. Тийм. Сургуулаасаа л хамаарна. Би сая яг апплайдах хугацаанд IELTS-ийн оноо болно гэж бодоод IELTS-ийнхаа дүнгээр явуулаад гэсэн чинь яг нэг сургууль ганцхан TOEFL-ыг хүлээн зөвшөөрдөг гэдгийгсэн. Тэгэхээр бас аюу харах хэрэгтэй гэдгийг ойлгосон. За жишээлбэл TOEFL ингээд нөгөө 6-аас IELTS гэвэл мэдээж хойлын хүлээн. Зөвхөн TOEFL гэсэн байвал IELTS хүлээж авахгүй шүү. Тэгэхээр бас тэрийгээ бас сайн харах хэрэгтэй. Гэхдээ яг бас зарим сургуулиуд яадаг вэ гэхлээр нөгөө сая хэлсэн шүү дээ. SAT нөгөө унших чадвар шалгасан, англи хэлний түвшин шалгасан нөгөө шалгалтын дээрээ бас ингээд гайгүй оноо авсан байвал чиний TOEFL IELTS-ийн шалгуурыг одоо requirement хэрэггүй болгочдөг. Тэгэхээр бас тэр боломжийг бас хараарай. Бас дахиж хэлэхэд TOEFL IELTS үнтэй. Монголд ерөнхийдөө бол TOEFL IELTS өгөхөд аягүй. TOEFL чинь хийдэг байлээ. Өөрч IELTS 575 мянга. Нилээ. Сайн бэлдвэл ганц шотоор ч юм уу эсвэл 2 удаа ч юм уу те ядаж. Тэгэхгүй бол энэ бол маш өндөр үнэтэй шалгалт. Тэгээд бүртгэлүүд нь аягүй хурдан дуусчдаг. Тийм болохоор яг сайн бэлдэж чаад хугацаагаа тодорхойлж гоод зорилготой бэлдэж эхлэх хэрэгтэй. Гэтэ яг SAT-тэй харьцуулахад бол TOEFL IELTS чинь илүү нөгөө олон газар өгч болдог, илүү жилдээ илүү олон. Тэгэхээр TOEFL IELTS хоёрын ялгаа бол нэг нь internet based test гэдэг TOEFL гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр шууд компьютертайгаа ярьдаг, компьютер дээр эсээгээ бичдэг, компьютер дээр хариултаа хийдэг. Ерөнхийдөө бол компьютертэй ажилладаг. Харин IELTS нь болохоор цаасан дээр бичиж хийдэг. Унших юм, хариулах юм, бичих, унших бүх чадварыг чинь цаасаар шалгаж авдаг. Тэгээд цаасыг нь хурааж аваад яг тест яаж өгдөг тийм хэлбэрээр явдаг. Энэ IB бол зүгээр IB TOEFL бол зүгээр компьютероор хийдэг гэж ойлгож байна. Зүгээр ялгаан тэрэндээ л байгаа. Гэхдээ TOEFL арай хүнд байх магадaltaй. Ер нь хүүхдүүд гэж ярьдیں۔ Сургуулийн сүүлийн тийм болцсон гэдэг аваа. Тийм би яг хоёулангийн нэг удаа өгсөн. Тэгэхэд бол ялгааг нь харж байгаад бол TOEFL арай хүнд юм шиг санагдав. IELTS бол 0-9-ийн хооронд байгаа. Тэгээд Америкийн сургуулиуд бол ерөнхийдөө 6.5 7-оос дээшээ гэж ерөнхийдөө бол зөвшөөрдөг юм байна. Тэрнээс доош байх юм бол англи хэлний түвшин хангалтгүй байна гэж босго оноогоо давчдаг гэсэн. TOEFL-ийн оноо болохоор яг сургууль болгоноос өстөө шал өөр шалгууртай байдаг юм билээ. Тэгэхээр 0-оос 120-ын хооронд бол оноо байгаа. Тэгээд ерөнхийдөө 82, 86, 90 гарсан байхад бол хангалттай гэж үздэг. Тэгэхээр ерөнхийдөө бол IELTS TOEFL бэлтэж байгаа бол яг энэ оноонуудыг давахын төлөө бэлтэж өөрөөгээ байнга шалгаж тэгж явах хэрэгтэй. Тэгээд IELTS TOEFL хэрхэн бэлтэх талаар ерөнхийдөө бол сургалтын төвүүд байгаа. Тэгэхээр сургалтын төвүүдээр өөрөө судлаад тэднээс өөрийн аль боломжтой сургалтын төвдөө суралцах боломжтой. Гэхдээ бол ерөнхийдөө англи хэлний суурь боловсролтой, суурь мэдлэгтэй ярианы хэлтэй бол ерөнхийдөө өөрөө хуваараа ном уншиж, номтой нөхөрлөж бэлтгэх нь зөв гэж бодож байна. Тэгээд сургалтын төв гээд байх шаардлагагүй. Найзуудаасаа, багшаасаа өмнө өгчээсэн дээд ангийн ч юм уу эсвэл таньдаг senior-уудаас бас асууж тусламж авах боломжтой. Тэгээд бэлтгэлийг бол би зөвлөхдөө бол
хувь хүн өөрөө бэлдсэн дээр гэж бодлоо. За дараагийн ярих зүйл эсэ. За. Эсэ бол нэлээд хүндрэлтэй яг хувь хүн personal essay тийм ээ. Тэгэхээр personal statement тэгэхээр бол ерөнхийдөө бол өөртөө хувийн нарийн нандин юмаа бол илэрхийлж гаргах хэрэгтэй. Ерөнхийдөө бол хамгийн муу чанарын эсэ бол 5 хүнээр шалгуулсан эсэ гэж бол сонсч ирсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол 5 6 7 хүнээр шалгуулж тэр хүн болгоо ингээд өөрсдийнхээ санал бодлыг хэлж ийж эсээг чинь улам сайжруулж чанартай болгож өгнө гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө бол тэрнээс хитрээд явах юм бол утга учраа алдаа чиний гаргасан санаа, чиний илэрхийлэх гэсэн бодол тэр нөгөө нэг юу ч өөрчлөлттэй явцдаг болохоор яг нэг 5-аас 7-гийн хооронд л хүнээ шалгуулах хэрэгтэй. Тэрэн дотор багш нар байж болно, англи fluent ярьдаг тийм хүмүүс байж болно, эсвэл бичвэр хийдэг тийм хүмүүс байж болно, найзуудаараа шалгуулж болно тийм ээ. За, агимагийн би бас ингээд харж байхад бүгдээрээ бүгдээрээ л Монголд байгаа сурагчид ихэнх нь л олон улсын сурагчид гэж явуулж байгаа шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бас Монгол болж төрснөө бас нэлээ харуулад тийм юу хэмдэ өөрийнхөө нөгөө background дэг амар саарсан байх хэрэгтэй. Тэгээд тэр чинь бас ингээд бас Монголд өссөн ч юм уу тийм Монгол сэтгүүгээ амар харуулвал юу ингээд амар онцгой байдаг шүү дээ. Тэр чиний анкетыг шалгаж байгаа хүмүүс чинь өдөрт бараг хэдийч шалгадаг тийм адилхан тийм эсэнүүдийг шалгаж байгаа учраас бас ингээд онцгойрох ер нь бол ингээд онцгойрох юмнууд бол бичих ёстой. Тэгээд тэрэнд нь бас ингээд Монгол ахуй орох боломжтой шүү гэж хэлж байна. Тийм. Гэхдээ бас ингээд хөгтөч нь хитрхи онцгой байна гэдээ бас жоохон утгагүй бичих гэдэг учраас тэрийг анхаараарай. Тэгээд ер нь л яг энэ эсэ чи яг чийл гэсэн учраас зүгээр яг чи өөрөө хувь хүний хувьд яг хин бэ гэдгээл харуулах хэрэгтэй. Тэр нь мэдээж агуулгын хувьд байж болно, бичиж байгаа байдлын хувьд байж болно. Тийм өгж байгаа санаа нь байж болно тийм. Тэгээд эсэ бичгэд бол 2000 3000 гэх юм бол өөрийнхөө тухай бол аюу дэлгэрэнгүй бичих боломжтой тийм. Ингээд тэгжсэн, ингээд би ийм зүйлээс ойлгож авсан гэдэг ч юм уу. Ерөнхийдөө бол аюу их юм хуваалцах боломжтой. Гэхдээ personal statement яг college essay дээр болохоор аюу цөөхөн үгийн тоотой байдаг. 500 үгийн тоотой байдаг учраас бас энэ дотор бол багтааж өөрийгөө илтгэх гэдэг бол аюу бас хэрэгтэй. Тэгээд бас яг би сонсч лээсэн л да ингээд зүгээр нэг ингээд бас өгүүлэх юм уу бичиж байгаа шиг бас бичихгүй яг тэр бичиж байгаа юм чи яаж чиний нөгөө коллеж их сургуулийн холбож гин гэдэг бас тэр холбоог нь гаргуул тэр уншиж байгаа хүнд нь илүү бас яг чи ирээдүйдээ юу юмар байгаа гэдэг чи харуулдаг гэсэн. Бас нөгөө уншуулах тал дээр яриг гэвэл өөртөө дотны хүмүүс тэгээ уншуулбал амар сайн мэдээж тодорхойлж тэгэхээр мэдээж нөгөө өөр өнцгөөс харна бас энийгээ ингээд зэсчүүл дээр юм шүү чи илүү ийм систем тиймэрдүү өгөхөд л дээр ах тийм. Гэхдээ бас зарим багш нар жишээлбэл надад гарч исэн бэрхшээл болохоор ингээд би бичиж байгаа байхгүй юу. Тэгээд тэгсэн чинь ингээд нэг класс болохоор ингээд би бас жоохон ингээд тийм амар нөгөө чи академик хэллэг мэл шаарддаггүй. Ер нь бол Америкийн тийм эсэнүүд. Тэгээд тэгэхээр нэг талаа болохоор хитрхи нөгөө академик бус байна гэд нөгөөтг нь болохоор зүгээр байна гэд тэгээд би ингээд бодож байгаа байхгүй юу. Ингээд илүү академик болохоор ингээд миний яг хувь хүнийхэн чанар алга болчих гээд байдаг. Тэгэхгүй болохоор бас ингээд тэрийг ингээд илүү академик болохгүй болохоор бас ингээд их сургууль юм чинь бас жоохон ингээд эвгүй сэтгэл төрүүлэх байх гэж бодож байгаа. Тэгээд сүүлд нь яхав ингээд тэр бол чиний л ер нь сонгол. Яг чи яг илүү академик болгол тийг болгомооргүй хувь хүн алдагдах гэдэг байвал бити болоо. Ер нь бол эсэ чи яг тэр хувь хүний сонголт байх хэрэгтэй. Тиймэрхүү ер нь бол эсэ чинь хамгийн боломж тийм анкетны чинь их боломж тэгээ хамгийн ер нь чухал хэсэг болж болдог. Тэгээд эсэн дээр болохоор усад хэсгүүд дээр болохоор чиний дүнг шалгах чинь, чиний англи хэлийг шалгах чинь, тэгээ чиний дүнгээр чиний хөдөлмөр хийдгийг чинь шалгах чинь, шалгалтууд чинь шалгах чинь. Тийм болохоор ерөнхийдөө эсэн дээр бол
би ингэж сайн сурж ирсэн, ийм шагнал авч ирсэн гэдэг тиймэрхүү юм бол дахиж дуртаад хэрэггүй. Тийм уусаал мэдчихэж байгаа шүү дээ. Тийм болохоор яг ингээд өөрийгөө хинбэ гэдэг талаас нь тэр хүмүүсийн чиний талаар дүнгээс чинь бусад материалуудаас ч хараад мэдэж чадхааргүй зүйлийг бол харуулахыг зорих хэрэгтэй. Тэгэхэд бол ерөнхий сэдв чинь бол гараад ирчихсэн тийм. Аха. За. Тэгээд ер нь бол энэ эссенийхээ нөгөө сэдвийг бас эртнээс бодож байсан байх шүү. Тийм. Янз бүрийн сэдв гаргаад баг бичиж үзэл илүү задруулж үзэл аль сайн гоё задарч байгаа, аль гоё сонирхолтой санагдаж байгаагаа л бичих. Тийм. Аха. За. Recommendation letter. Багшнараас менторудаас тодорхойлолт тэгэхээр ер нь бол ихэнх сургуулиуд багш нараас тодорхойлох захиа аваарай гэдэг. Зарим нь яг уу бас ингээд нөгөө сургуулиас гаднах ямар нэгэн байгууллагт ч юм ажиллаж байсан ямар нэг тийм туршлагатай бол тийм гадуурхай хүмүүсээс авч болно. Гэхдээ яг гол бол ихэнх сургуулиуд хоёр багш нарын тодорхойлох захиа шаарддаг. Зарим нь нэгийг шаардж болно. Тийм тэгээд энэ бол яг хүүхдүүд энийг нэх амар тийм том гэж боддоггүй ч бас чиний одоо нөгөө юу аппликейшн бас маш том үүрэг гүйцэтгэдэг. Яагаад гэвэл яг зөвхөн чи өөрийгөө хин гэж боддог вэ биш бусад хүмүүс чамайг юу гэж боддог вэ гэдгийг харуулдаг. Тэгэхээр энэ бол нэлээд чухал. Тэгээд чиний энэ одоо тодорхойлох захианууд чинь чиний анкетын дээрээ бичсэн юмтай бол нэлээд таарч авах ёстой, адилхан чиглэл байх ёстой. Тэгээд тэрхийн тулд чи нэлээд эртнээс багш нартайгаа одоо яг багш нараа сонгоод энэ хоёр агш миний тодорхойлох захиаг бичнэ гэд багш нартаагаас ингээд чөлөөтэй ярих ёстой. Тэр багш нартаас ингээд чи одоо тэр багш нарыг ер нь жоохон ямар чиглэл чиний талаар яриулмаар байна, юу яриул бас илүү дээр байна гэдгийг бас багш нартай хэлэх ёстой. Яагаад гэвэл мэдээж багш нар мартцсан ч гэж болно тий. Скол жоохон өөр чиглэл байх гэдэг болно. Тэгэхээр багш нартайгаа 1-2 сарын өмнөөс явуулахаас анкетаа явуулахаас 1-2 сарын өмнөөс нэлээ эртнээс ярьж ирсэн дээр тэгээд бас олон хүмүүс гадаад руу анкетаа явуулж ивэл мэдээж багш нар чинь нэлээд завгүй байна. Тэгэхээр эртнээс хийжсэн дээр шүү. Тийм зүйл. Тэгээд recommendation letter-ыг багштай бас бодиттой байлгах хэрэгтэй гэж хэлэх зүг баг тийм. Улаан цан тэгэл ийж мундаг тийм ч сайн гэдэг багтаа байвал аягүй тийм бодиттой биш. Тийм. Тэгээд түүнээс гадна өөрөө захиагаа унших боломжгүй байдаг тийм ээ. Тийм унших боломжгүй. Сарын бичиж өгч байгаа захиаг чи өөрөө унших боломжгүй. Харин тэрнээс өмнө чи багштай зүгээр л та миний ийм юмыг дуртаад ингээд намайг энэ талаас нь бичээд өөрөөгөө хэлсэн байхад бол багш өөрөө бол letter бичиж байна. Хэрвээ чи яг эсэ авах багш нараас сонгохдоо гайхаж байгаа бол чи яг өөрийнхөө явж байгаа чиглэл рүүгээ яг тэр чиглэлээр чинь хичээл зааж исэн багш. Эсвэл чамд нэлээд олон жил хичээл орсон чамайг тодорхойлж чадах багш гэж цаанаас нугасаа шаарддаг. Тэгэхээр ерөнхийдөө бол тэр шаардж байгаа юугаа дагаад явсан эртхэн шиг багш нараас сонгосон зүг баг. За тэгээд үүнээс гадна Монгол recommendation ирвэл орчуулгыг хийх тийм туршлагатай юмар хийлгэсэн зөв гэж бол зөвлөх байна. Нилээ одоо тэр чинь нөгөө нэг Монгол байдаг гэтээ гадаад руу орчуулж чаддаггүй өгнүүдийг багш нар оруулж бичдэг болохоор тэр өгнүүдийг ерөнхийдөө бол яаж хөрвүүлэх, яаж орчуулахаа мэддэг recommendation орчуулж исэн туршлагатай хүмүүсээр бол орчуулуулаарай гэж зөвлөх байна. За юм аа юу. За ингээд бид хоёрын өнөөдрийн ингээд эпизод 1 бол ингээд өндөрлөж байна. Тэгээд ерөнхийдөө бол хэрэгтэй мэдээллүүдээ олж авч чадсан байх гэж бодож байна. Тэгээд асуулт тодруулах зүйл байвал бид хоёрын одоо энэ description үлдээсэн хувийн юугаар холбогдох боломжтой. Тэгээд өөр асуултууд байх юм бол бас комент хэсгээр үлдээх боломжтой. Тэгээд дараагийн подкаст бичлэгүүдээрээ бид хоёр хариулаад хэлгэрүүлээд явнаа. Тэгээд дараагийн эпизод хүртэл түр баяртай.